Хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хуралд өргөн барьсан тус хуулийг шинжлэх нэрийдлээр дордуулж болохгүй гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэн холбооны зүгээс хэлж байна. Иргэдийн хөдөлмөрийн харилцааг зохицуулдаг тулгуур хууль бол хөдөлмөрийн хууль юм. Монгол улс энэ хуулийн шинжилсэн найруулгыг 10 гаруй жил хэлцэж байна. Харин энэ удаагийн хөдөлмөрийн хуулийн шинжилсэн найруулгад 3-аас 4 зүйл залтыг өмнөх хуулиас дордуулж байна гэж Монголын үйлдвэрчний эвлэн холбооноос үзэж байна. Тодорхойлбол хөдөлмөрийн хууланд ажилтан, ажил олгогч аль нэгэн зөрчил гаргавал үндсэн хуулиар баталгаажсан эрхээдэлж ажил хаялт зарлах, чагсаалт цуглаан хийх эрх нь нээлттэй байсан. Иймд энэ мэт өмнөх хуулиас дордож болохоор зүйл залтуудыг шинжилсэн найруулгаар засах ёстой гэдэг байр суурийг илэрхийллээ. Одоо хамтын гэрээ хэлцээгээр тохирсон аливаа асуудлыг одоо хөдөлмөрийн харилцаанд оролцогчдын гэрээ хэлцээр одоо байгуулсан талуудын аль нэг нь зөрчих одоо тохиолдолд одоо санал бодлоо илэрхийлэх, шаардлага тавих, чагсаа цуглаан зохион байгуулах. За тэгээ энэ хүрээ одоо энэ үе шатанд аливаа асуудал шийдэгдэж чадахгүй бол ажил хаялт зохион байгуулах. Энэ эрх хөл одоо үеийн хууль тогтоомжоор бол нээлттэй. За олон улсын хөдөлмөрийн байгууллагын 87 98 дугаар хуульнаас бас энэ асуудал бол тавигддаг. Тэгэхээр энэ хүрээнд бол одоо энэ ажил хаях эрхийг одоо өмнөх хуулиас одоо яаж дордуулсан бэ гэдгийг бас хэлэх хэрэгтэй. Хүчин төгөлдөр одоо мөрдөгдөж байгаа хуулиар бол энэ салбар болон салбар дундын хамтын хэлцээр нь тухайн салбарын нийт ажилтан, ажил олгогч нарт хамаарна гэсэн маш чухал залцтай. Одоогийн өөрчлөлтөөр одоо юу гэж одоо өөрчлөх гээд байна гэвэл салбарын хамтын хэлцээрийн одоо үйлчлэх хүрээ нь хилцээрт орсон оролцогчдыг төлөөлж үе ажилтан ажил олгогч нарт хамаарна гэж. Зөвхөн одоо хилцээрт орсон ажил олгогч төлөөлж байгаа ажил олгогч ажилтны аж ахуй нэгж байгуулахад одоо үйлчлэнэ гэж. Монгол Улс хөдөлмөр эрхлэлтийн тухай олон улсын маш олон гэрээ конвенцэд нэгдсэн. Тиймээс энэ гэрээ конвенцүүдээр хүлээсэн үүргээ биелүүлж, өмнөх зохицуулж байсан харилцааг сайжруулж, улсын хурал хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг хийх ёстой. Хэрвээ энэ байдлаар хөдөлмөрийн харилцааг дордуулсан залт орвол хөдөлмөрийн хуулийг шинжлэх шаардлага байхгүй гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэн холбооноос хэлж байна. Дараагийн мэдээ ардчилсан намын